Улсын хурлын дарга ирэх юм биш үү дээ. Монгол улсын засгийн газраас 2021 оны 10 дугаар сарын 14-ний өдөр улсын хурлд өргө мэдүүлсэн Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хуулийн төсөл болон хамт өргө мэдүүлсэн холбогдох бусад хууль тогтоолын төслүүдийн хилцэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2021 оны 10 дугаар сарын 20-ний өдрийн хуралдаанаараа хилцлээ. Монгол улсын үндсэн хуульд 2019 оны 11-р сарын 14-ний өдөр оруулсан нэмэлт өөрчлөлтөөр Монгол улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлд оруулсан хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэсэн зохицуулалтын хүрээнд хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг хэрэгжүүлэх хөгжлийн бодлого төлөвлөлтийн үйл ажиллагааг улс, бүс, орон нутаг, салбар хооронд нэгтгэн зохион байгуулж, удирдлага арга зүгээр хангах чиг үүрэг бүхий төрийн захиргааны төв байгуулах, мөн алсын хараа 2050 Улсын хурлын 2020 оны 52 дугаар тогтоолд үндэслэн тогтоолд цахим үндэстэн болох зорилт дэвшүүлж, Цахим Монгол иргэн төр хувийн хвшлийн нэгдсэн системийг хөгжүүлэх, үр нөлөөтэй цахим засаглалыг төлөвшүүлэх, төрийн үйлчлэгийг цахимжуулах толгодох төрийн захиргааны төв байгуулга байгуулах шаардлага тус тус бий болсон. Иймд Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 3 дахь хэсэгт Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын бүтц бүрэлдэхүүн түүнд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг ерөнхийлөгчдөө зөвшөлдсөн улсын хурлд өргөн мэдүүлнэ гэж заасныг үндэслэн Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Монгол улсын ерөнхийлөгчдөө зөвшөлдсөний үндсэндээр улсын хурлд өргөн мэдүүлсэн байна. Байнгын орооны хуралдаанаар төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Ж.Мөнхбатар, Ц.Мөнхөргөл, Ж.Мөнхбат, Им оюун чимэг нар эдийн засгийн хөгжлийн сайдын эрхлэх асуудал эрхцүүн байдлын талаар асуулт асууж хариулт авсан болно. Мөн улсын хурлын гишүүн Ёо Баатар бэлэг Ж.Ганбаатар, Ин Инх бол Ж.Мөнхбат хэ булган туяа нар өргөн мэдүүлсэн төсөлд эдийн засгийн хөгжлийн сайдын эрхлэх асуудлыг явцсуу тусгасан бөгөөд хөгжлийн бодлого төлөвлөлтийн салбар дундын шууд удирдлагыг хэрэгжүүлэх боломж хангалттай тусгагдаагүй байгааг төслийн анхны хилцүүлгийн үед анхаарч эдийн засгийн байнгын хороо хилцэж байгаа холбогдох төсөлтөд уялдуулах шаардлагатай талаар үг хэлсэн болно. Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн холбогдох бусад хууль тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувь 54.5% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцгийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газрын бүтцийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газрын бүрэлдэхүүний тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай Монгол улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хөрөнгө оруулалтын тухай хууль нэмэлт оруулах тухай хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль нэмэлт оруулах тухай бүсчилсэн хөгжлийн удирдлага зохицуулалтын тухай хууль нэмэлт оруулах тухай харилцаа холбооны тухай хууль өөрчлөлт оруулах тухай өргөн нэвтрүүлгийн тухай хууль өөрчлөлт оруулах тухай арадад өлгөөний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай гендрийн эрх тэгш байдлыг хангах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай цөмийн энергийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хүүхэд харах үйлчилгээний тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүд болон тогтоолын хавсралтанд өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэрэгжилцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж ихийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За, ажлын хэсгийн гишүүдийг танилцуулъя. Монгол улсын сайд засгийн газрын эрхлэх газрын дарга Цэндийн Нямд орж, за засгийн газрын эрхлэх газрын тэргүүн дэд дарга Бямжуйн Ганбат, сангийн амны төрийн